Орчин цагийн зэвсэгт хүчөөс чөвчсний 102 жилийн ой Монгол зэргийн өдрөөр гүйцэтгэх засаглалын тэргүүн Алпагчтад засгийн газрын хүндэт дүргэмжлэл олголоо. Бүгд найрамдах Турк улсад нэрийн хайх аврах ажиллагаа дэлхийн 70 гаруй улс орны аврагчдтай хамтран улсаа төлөөлөн анхудаа оролцож өргөсөн тангарагтаа үнж зүтгэж албаны үүргээ нэр төртөө амжилттай гүйцэтгэсэн онцгой байдлын ерөнхий газрын эрин хайх аврах баг батлан амгалах яамны эмнэлгийн бүлэгт хүндэт дүргэмжлэл олгосон юм. За мөн энэ үеэр Турк улсад үүрэг гүйцэтгэсэн Алпагч гамшигын голомтын бүсэд ажилласан томилолтын зардлыг ердийн үеийнхээс 3 дахин нэмэгдүүлж олгохоо онцоллоо. Бүгд найрамдах Турк улсад учирсан газар хөдлөлтийн гамшигыг даван туулах олон улсын хамтын үйлсэд оролцсон Алпагчтад өнөөдөр Монгол улсын засгийн газрын хүндэт дүргэмжлэлийг гардуулсан юм. Өндөр хариуцлагатай үүрэг даалгаврыг нэг төртөө биелүүлж цаг агаарын хүнд нөхцөл газар хөдлөлтийн онц аюултай бүс нутагт ур чадвар, эр зориг, тесвэр хатуужилтаагаар мэрэгжлийн өндөр түвшинд ажиллаж чадсныг засгийн газрын тэргүүн онцоллоо. Монгол Улсын засгийн газраас даалгасан өндөр хариуцлагатай үүрэг даалгаврыг нэг төртөө биелүүлж цаг агаарын хүнд нөхцөлд газар хөдлөлтийн онц аюултай бүс нутагт ур чадвар, эр зориг, тесвэр хатуужилтаагаар мэрэгжлийн өндөр түвшинд ажиллаж эх орныхоо нэрийг олон улсын тавцанд өндрөөр мандуулж чадсан эрхэм генерал, офицер, ахлагч та бүхэндээ нийт монголчуудынхаа нэрийн өмнөөс гүн талархал илэрхийлье. Бүгд найрамдах Турк улсад үүрэг гүйцэтгэсэн Алпагчтад гамшигаас хамгаалах хуулийн дагуу гамшигын голомтын бүсэд ажилласан томилолтын зардлыг ердийн үеийнхээс 3 дахин нэмэгдүүлж олгоно. Амнасаа үл хайхан аюул гамшигаас бусдын ам амьдралыг аврахын төлөө зүтгэдэг онцгой айлын Алпагчдынхаа нийгмийн баталгааг нэмэгдүүлэх арга хэмжээг Монгол Улсын засгийн газар үе шаттайгаар анхаарна гэдгийг хэлж байлаа. Өнөөдөр та бүхэн Турк улсад учирсан газар хөдлөлтийн гамшигын даван туулах олон улсын хамтын үйлсэд гар бие оролцож түүхэн гавьяаг байгуулж бас чадлаа. Монгол Улсын төр засаг, ард түмэн та бүхнээрээ бахархаж байна. Монгол Улсын засгийн газрын шийдвэрээр өнөөдөр бүгд найрамдах Турк улсад үүрэг гүйцэтгэсэн албан хаагч бүрд гамшигаас хамгаалах хуулийн дагуу гамшигын голомтын бүсэд ажилласан томилтын зардлыг ердийн үеийнхээс 3 дахин нэмэгдүүлэн олгох ийм шийдвэрийг гаргасан. Цаашдаа ч олон улсын хүмүүнлэгийн болон аврах хамтын ажиллагаанд Монгол улс илүү нэр төртөөр оролцох энэ бодлогыг засгийн газрын зүгээс илүү одоо бодлогоор дэмжиж ажиллах болно гэдгээ илэрхийлээ. Монгол Улсын засгийн газар Турк Сир улсад хүмүүнлэгийн тусламж үзүүлж Турк улсад ирэн хайх аврах баг илгээх шийдвэр гаргасны дагуу газар хөдлөлт босноос 68 цагийн дараа ирэн хайх аврах багийг томилсон юм. Нийтдээ 35 хүний бие бүрэлдэхүүнтэй баг гамшигын голомтод очиж шуурхайжилсан. Монгол Улсын аврах баг үүрэг гүйцэтгэсэн 10 хоногийн хугацаанд газар хөдлөлтийн 20 орчим цагт ажиллаж 8 хүний амьнасыг аврах хамгаалж нийтдээ 649 хүнд эмнэлгийн тусламж үзүүлснийг олон улсын аврах баг өндрөөр хүнсэн юм.